Зээлээсээ ч өндөр дүнтэй хүйдүүлэх нь шударга уу? Тэгвэл нэг тооцоолж үзье л да. Та 500 сая төгрөгийн үнэлгээтэй үл хөдлөх хөрөнгийг урьдчилгаа 30% төлөөд үлдэгдэл 350 сая төгрөгөө 15 жилийн хугацаанд дагаад Монголын хамгийн бага хүүтэй ипотекийн зээлээр гаргуулаа гэж бодъё. Тэгвэл жилийн хүү нь 6% бол сарын төлөлт нь 2 954 321 төгрөг. Та яг энэ төлөлтөөр 15 жилийн дараа банкнд 181 сая 777 мянга 499 төгрөгийг зөвхөн хүүндээ төлсөн байх юм. Харин банкны ногоон зээлийг жилийн 12% хүүтэйгээр тооцоолж үзэх юм бол сарын төлөлт нь 4 сая 202 мянга 566 төгрөг юм. Та 15 жилийн дараа 406 сая 462 мянга 15 төгрөгийг зөвхөн хүүнд нь төлсөн байна. Мөн зээл авахад өөр орлогын харьцаа, нас, хамтран зээлдэгч, барьцаа өрөм, зээлийн түүх гэх мэтчлэн маш олон шаардлагыг хангаж байж авсан зээлээсээ ч өндөр дүнтэй хүү төлөх нь шударга уу? Тэгвэл танд Цонжин Cyber City-гээс гаргасан шударга зээлийг танилцуулж байна. Та урьдчилгаа 30% төлөөд үлдэгдэл 350 сая төгрөгийг 15 жилийн хугацаанд ямар ч хүү шимтгэлгүйгээр сард ердөө сая 944 мянган төгрөгийг төлөөд тансаг таван хаусаа өөрийн болгох боломжтой. Урьдчилгаандаа бартер оролцуулсан ч болох ба танаас эдгээрийг шаардахгүй. Инфляц өссөн ч таны төлөлтөнд нөлөөлөхгүй. Та шударга зээлийн тухай мэдээлэл авахыг хүсвэл 72 72 51 51 болон коммент хэсэгт 1 гэж үлдээгээрэй.